гуравдугаар жирний харагч үл жил 20 төмдийн зарим ноё Чингис хааны итгэлийг эрдэн тэрсэлж бослог сам үндэгдээжээ. Энэ хүү бослогийг дарж тэрслүү ноёдыг засаглалын шийдэх эрхийг Чингис хаан Догшин ноёнд олгов. Догшин ноёны их зэрэг 20 төмдөд хүрээд ширүүн эсэргүүцэлтэй тулсан хэдий ч мөнгө тэнгэрийн ивэлд багтан ялгад байгуулсан. Догшин ноёны амрыг айлтгая. Захир аравт та амгална уу? Таны аравт тав тавиц. Манай аравт нутагтан буцаар бэлд гэж байна. Ялсан баатруудын ухаан төрлөг 20 төмөдийн тэнгэр дор дуурсаж байхад аргачгүй юм да. Захир аравт мэнэ. 20 төмөдөд яар нэр алдар нь төгж байгаа. Өвгөн отчийг залж авчрах хүндтэй албыг би таны аравт оноож байна. За мэдлээ. Их хааны зарлигийг тосгтон. Чингис хаан газар газрын эрдэм тэмэргэд гар орчуудад тун таалалтай ханддагийг та юу гэж санах? Эчэг. Эцэссэн орныхоо хүнд явна гэдэг асуусан хэрэг. Тулаан дундаас амиа хоо хойлон зугтагсад хаглаг хөвчөөр орогноч тэнэж яваа. Аравт тийм зуугал эрстэй улаан ханд тулахгүй гэжээ. Эдний замд юу тохиохыг мөнх тэнгэрэл мэдэх.
сар явуу туу. Хаши яваач. Зүдэрч байхад битгий унтаа гэдэг юм. Холвэ. Холвэ. Ма. Энэ чулуу удаасаа сууж байна. Бүгдэн гэрэл. Улвэрж өгөх гээд өчтэй би. Бүгдээр айлах ядчих. Шил өчөх гээд юм. Ус явснаг өгсөн дээ. Ганц усм сүүлний өх өчгөл дөө бүгдэн гэрэл. Байдгаа чанд барьчихад цань хийцгүй сууж яах. Өөр юм хөдлөхгүй байж байгаад хаяг цай нэмж удахаа бодооч. Ма чулууга нэмж удаасах. Эдэм хийхэн гэж. Йохан хэхэл чулуу хоордох юм да. Энэ удаа сол өхөөс. Чамд ямар хол хамгийн амттай гэсэн. Их хол хамгийн амттай гэдэг байгаа. Тийм ээ сол өхөө. Ер нь их хол амттай шүү. Тавтлын эднийг л ятлаа сах. Ард нэгэн дуугархаар нь эргээд очисон чинь ийм нэг хүүхэд байна. Тэгэхэр нь би хаяад явж чадсангүй. Осо хөвтэй л хүүхэд юм. Гэр хараа суулдаг биш. Эний чинь бас нэг малдахгүй байх хэрэгтэй шүү дээ. Аа. Өхөрдөд байгаагаараа уужмэл малтан нэз. Энэ нойрны толомд өгч асруулснаас. Хонгийн сүүл аманд нь цуулгаад үлдээвэл хараа идэв амьдрах байдаг уу? Хүн нэм бэл хүнс нэм нэ гэдэг дээ. Энэ хүүхдийг хэнээр харуулах вэ? Би танда эмси үйл ярих хэрэгтэй. Бохтэн гэрэ. Чамаас өөр зөөлөн гартаа хүн бидний дотор байхгүй шүү.
Оцноро хэфэрд мадах юм агаад. Тэгээдс би хүүхд асар ажил надаа. Би ч чичгүй. Аа, би боруу юм хийчихв. Хүний айн аварнаа гэдэг чинь сайн хэрэг шүү. Хүмүн санаа амар байж бай. Зад хүүхдээ аваарай. Хүүхдэн гэр наад олгоо. Айду, энэ чүнээ хоздын нэг аватаж. Нэг альдийн адбас салгаад үйдэг альдүү. Байд шүү. Энэ мүн ялхаард нэг хүгтэн гэр ахт юунд ингэж сүхнүү. Тэр чүн ос учиртай үүдээ. Чүнээ бол боломөр гэж хараахад бол учир байх уу? Манай чон совгийхан нацицлсан баатар ирэхээ зогцыг чон дэдүүлдэг заншилтай. Чон дэдүүлдэг? Уурлж байгаа ч гэсэн баатар ир болосой гэж зөвнж байна. Алив. Гуфтаа. Гуфтаа. Хой тамина. Ер нь энд дэ үдлж омдлох юм биш үү? Ходоо тонгоцоод өлүрж өгдөө. Чи хаалнаас олч нэг үхэн шүү. Оточ өгнө дотголдог гургалтал сайр гэдэг чинь энэ байх нь яа? Сорог сонсоход өвөл нь уулнаасаа бууж ирчихэд зуны ихэл сард буцаад нөөчихдэг юм гэнэ. Шуруудаг сайр шиг ногдмал амьдралтай хүн юм биз дээ. Өвсний шим арай л эртэх гүцээ юу гэв. Харахгүй дээ, харахгүй. Нар хуртых шиг сайхан зум болсон бол од тийшгүй. Хоёулаа хичээж байгаад эмийн өвс ургамлаа ахиухан базаагаад авна. Үхээ сусдыг үдсэн өгөн ноён хөх төмөр. Тэр Чингис хааны эсрэг тэрсэн босоод тусыг солов. Эцэст нь өгдөрсөн өвчнөн эмчлүүлэхээр өвгөн отчийг зорин ирж байна. Баан ганц хамгаалалтаар хол явах. Хамгийн шилдэг аргаас сөрж зовтлох байдгийг. Болж байна, болж байна. Дөгөө.
хэрвэж яхад над ард чинь цоорчгүй. Элдүү нансан арьс гэдэг эдлэгээтэй байт юм аа. За, элдсэн арьс чинь торог болж, эдэлсэн хүн нь мөнх наслагаа. Ерөөлөр болгоё. Хүн өтлөхөөр шинээр ирэх ач зээдэн өлгийг нь зэхэд суух амар амгалан цагийг л хүсэх юм байна ч үгүй ээ арвтам. Хэдүүлэн өвгөн отчийг залж Шингис хантай золгуулаад санаа амар харьцгаая. Хэлээд яах вэ арвтам? Энэ хавар нэг юм явж дээ. Бар гөрөөс нэлмөр байлгүй. Бар гөрөөс ч юм том үлдэхгүй баха. Гэхдээ юмыг яаж мэдгүй. Шин шил уухчих юм билүү. За би ойрхон харчаад ирье. Чи усаа аваад очиж байна. Таны үед үнэг шиг овч чон шиг зонжтой бай. Цусан долгансан ирэх шиг бай. Дарасан нэхүүлтэй болж. Энэ хүүхдийн аргарихнаас хэн нэг нь амьд үлдчихэ. Хүүхдээ авах гэж бидний хойноос мөрдөж байгаа юм биш үү? Тэгвэл энэ гайтай хүүхдийг модноос үлгэж авах. Хүүхдээ авлаа гэж бодъё. Тэглэгээд бидний зүгээр арахгүй. Бидний бидний орон гэрийн сүйтгсэн уус гэж шүтэн үүртэл зууж явах. Анхнаасаа л энэ хүүхдийг авдаг нь буруу цай.
бид чинь зорилгоосоо өөр юм сатарч болохгүй юм байгаа үстэ. Болоод өнгөрсөн хэргийн хойноос маргалдаад яах вэ? Тэгээд амтны нэс хурыг хаяад явах уу? Ротач морон буруулах. Хожим юу болохыг Тэнгэр мэдэг. Таны эцэг өхтөмөр ноёнтынч нарийн ухаантайгүй юм аа. Өвгөн очиг аваад явна гэдэг чинь мөнхийн ус ууснаас ялгаагүй үсттэй. Замд чинь элдвийн сэжигтэй зүйл тааралдаг үз. Вэ? Эцэн тэмэн. Ямар нэг юм болоо. Ер нь бид нар жаахан сэрэмжтэй байхад гэмгүй юм шиг байна. Хөхтөмөр гинэ тийм ээ. Сая голтой байх ус хоёр талаас нийлж яваад хөхтөмөртөө уулзч өгөн очиг авч явах гэж хэлээд явлаа. Шижир санаа яасан? Мэдхгүй. Би тэр голтой очиж салсан. Эрх хүч нуудж амдсан баг. Өстхөн өлийн даваан дээр хэчээр хөхтөмөр энд таарлддаг байжээ. Энэ хүүхдийн гэр орныг хөхтөмөр нааш ирэх замдаа сүйд хийж илдэ. Харуутаа. Тэгвэл гэнэтийн товчлж ороод өвгнийг булааж авъя л да. Тэгж болох бай. Тэгээ яа гэж. Зүгээр ингээ гараа хэмхээд хүлээж явах хэрэг үү? Байдлыг тандаж өвгнийг оргуулж явах арга бодъё. Цагаар автаа. Утсын өвгнийх энэ хүнд байсан байна. Бид чинь хаянд нь үдэлсэн хэрэг үү? Тийм ээ. Би сая. Хойгоо амсдгоо. Явъя. Чей замда гараа. За. Таны таван тамир чинь нилээд дор дорсон байна. Тийм болохоор хэсэгтэн суурын сууж там барихаас нааш хуучин хэвдэн орохгүй гэж танд минь олон хэлвэ. Оточ минь
Би ч гэсэн танд хэлээд байгаа шүү дээ. Өдөөгөө цутай 20 төмөн бостын иргэшээлд орж хаадын хаалга ноёдын үүсэр сатсан шаашиг тард байхад би санаа амар сууж болно гэж үү. Бид чинь ууландаа нэг эзэнтэй, жалгандаа нэг ноёнтой явснаар юу хожва? Үүний оронд эртний хүчрэх өвгдийнхээ мөрөөр замнаж нэгдэж нэхтер бол дээргүй юу? Би ч гэсэн танай сандгийг сансаар өдөө боллоо. Даанч нэгэн биед нэмэр болох амт нэг үйдэ. Харийг жарахыг шийдэж харин би анжилтэж байна. Үүнд би таад юм болж хамт явдığım бол хүссэн хүсэл минь биелэх энэ. Та болоод таны дээц хамаг Монголын ихтэй хизээч үл мартагдах өс барилдсныг би гадарлана. Үгүй гэлээгээд өшөө хөөвөл таша хуурдын үлгэрийг та их биш мэдэмэрсэн дээ. Тийм ээ, та миний жагадсан газар маажлаа. Өшөө хонжоондоо нэгдэг зүгэйчсэн би лав тэмжиний албат болж чадахгүй. Сэргүй тохиолсон учрал аюулаа уулах нь элбэг. Догшин ноёны сэрэгт хяарц буусан хөх төмөр ноёны хүү хар хор. Нэхэл хатуутайгаараа зард гарсан энээр аравтын араас улангсан мөшгөх нь энэ. Бодоо дагаад яваарай. Мөр үлдээ. Эзэнтэй. За яа. Мөрийг нь алдчихлаа эзэнтэй. Юу болов миний хөө? Яс. Хуу. Хар хорой бухатаа хамж ирж байна.
та нар чинь эндээс хөдлөхгүй ямар юм хийгээд байгаа хүмүүс вэ? Эндээс нэг арт зүглэж байна. Юу гэнэ? Тэд ирэх замда манай хатмын гэр орныг сүйтгэж эхнэрийг минь алж хүүгийн минь холцолж аваад явсан байна. Бүтэн өдөр чинь мөрийн мөшгөд шургадгийн сайрлаа оруулаад алччихлаа. Этаны хар хилээ гэхэд гахч харууд явуулаагүй байна. Тэгэхээр өвгөн отч руу ирж байгаа юм байна. Та илүү юм бодлого. Энэ өвгнийг эндээс аваад бушуухан шиг явж үз. Би энэ 10 толгойг тас татраас нааш эндээс хөдлөхгүй. Хүчээр хийдэж болдгүй учраас гэж байдаг. Миний ами өвгөн отчийн гарт байна гэдгийг чи ухаарж байгаа биз? Там хүртэл амьд явж тентгий болхон хааныг атгаж Тэмүүжиний өдөөс дөрхөрч чадвал миний зорилго байж гэнэ. Тэгж байж чивэд хоёрын алдагдсан эрх мэдэл гажар нутгаа эргүүлж авах болно. Эргэн тойронд харуул гаргаа. Хөдөлцгөөй. Чамайг айлгаж ичихгүй тулд манаанд мордож байгаа шүү дээ. Ахай таа. Би ч гэсэн таныхаа амар амгалан хамгаалахаар манаандаа мордъё доо. Ирсэн гэр бүхэн байна. Надаас битгий. Миний нэр шижир санаа гэдэг. Би танахыг харуулдаж 3 хоноглоо. Хөвгтөмөр наны цэргүүд өвөөтэй уулзах боломжийг танд олгохгүй л бол. Хүч. Харин тийм ээ. Ямар сайн дэл ингэж явах вэ? Маргааш бид нар нүү. Би мэдсэн. Өвгөн отож гэрээс нэг шалхам олдохгүй. Өглөөрт нүүдлийн өмнө уул усандаа өргөл өрөхөр явна гэсэн. За би явлаа. Чамаа хин гэдэг юм бэ? Үнэн мөхлөө. Бидний өнөөдөр тулаанд орох юм уу? Чи яагаад гэж бодов? Та тулаанд орохынхоо өмнө л ингэж тэнгэртэй харьцдаг юм шиг. Хөө минь. Тулаан хийнэ гэдэг чинь. Хүсэх юм биш юу даа? Ха. Та ер нь бүхээс айдаг уу? Хин яцсыг тавч чадаагүй лээс. Тулааны талбарт хамгийн түүд өгч хамгийн дөрөвд мартагдгий. Харин жинхэнэ баатар эрийн хүч бусдад бүлгэр болж ялахын ид тавыг мэдрүүлж байдгий.
Ийл хувда. Ингэж өгөхөөс айхгүй. Та тэг юунаас айдаг гэж? Харин өвчин зовлон дайрагдаад амтун хүний асархан дурггүйс л. Хийв сайхан сартай шинээр цаг намдаж наадддаг байсна. Чи юу санддаг вэ? Саналгүй явах уу? Чи ч мөн адтай харагдав гэсэн. Чи ч гэсэн сайн харагдав гэсэн биз дээ. За цафи орлоо. Энэ мөглөө. Би чамд нэг мэлэх гэсэн. Нэгэр хитэц суулж чадахгүй ухдаг гэж мэдвэ. Араас нь хөлтэй явахад үнтэн гинэж. Итэрхэ би ээжигээ бодсоогоо зүр мэчлээ. Явж наад нүднийхээ хорыг гарга. Зүгээр би одоо унтахгүй. Яг гэж юм нуудыг сэрэгт явуулдаг байна. Уган чамаг эцэг чинь баатар ир болсон гэж бодож байгаад. Тэг чи. Намаг байгаа хөт. Аав минь. Тэрсэн танд амь өргөцөг хэллээ. Тэгээд намайг зэрэгт мөрдөхөд. Муу ээж минь. Уйлаад л үлдсэндээ. Бод уусан. Аавын тавлан давтагдах мэй гэж эмээсэн байлгүй. Тэг. Тагч уулзахгүй байх. Ингээд нойромглоод байвал чи ээжгээ дахиад л хуйл болно. Шатаа явж умт. Ээжтэй хүн өхөдгүй гэж үгтэй юм.
бүтгэн ачаалаад хөдөлж хөй. Би явж уул усан аралдаж аян замын үлжи өсөд ирий. Тэглгүй яхав. Та эндээс цэрэг дагуулад яв. Баян хангахан аргад цэрэг юуны хэрэгтэй лээ. Эндээ аян дам бэлдэж байсан дээр байлгүй дээ. Урд сүнэ би муу ярын зүүж үзэс. Сэрэд төлөг барж үзэхэд хамаан арчилж явахсан тэнгэрийн дохоо гэрэ. Ийм байхад би танд хөнгөн хандуулж болно гэж юу? Хийцэж би Чингис хааны зарилгыг танд уламжлахар ирсэн жирийн цэрэг байна. Хол хоёргүй алдарсан төгс. Ихэвчлэн Чингис хааныг хүндэтгэж явдаг сэтгэлээ сөгдөж илэрхийл. Оосын мохор сарсан. Бат хөвгөн би хөл тушаатай гар ихэстэй суунда. Зүйлэж энэ сүлчи хүслийг биелүүлнэ гэж энэ гэргээ андгайлаж та санаа амар байх тун таны хүслийг биелүүлнэ. Миний омбол охидыг бидний гараас заас салгаж аваарай. Мин омбол омбол наста наста араас нь хүлээж яваа. Хурд явцгаа.
өвдөн очиг хураачгч. Энэ сумаар тэрнийг харуулж алсан байна. Мөхлөө би амбалт сотрч гэл тэнийг толгой би эртхэн ашлахгүй яавд хаадгай юу сэмэрч зөв харавж энэ түүний хүнөө хар хор яса араас нь яваач. Ошол. Чаха, ус. Энэ баатрыг миний хүл ярга авах.
хүрхий дөө. Мөн мөнхтэй. Отчийг хараасан зэргүүдч. Холдож амжаагүй байгаа та. Өшөөг нь авч өгөх юмсан. Би ч гэсэн тэднээс өшөөг авмаар. Сан дагаж хүндтэй бүхүлээ сонгосон хүний араас гашуудтгүй юм. Тэр одоо биднийг тэнгэрээс харж байгаа. Аваа чих зотч өгнө гэж аварч чадсангүй. Одоо бид ямар нүрээр нь тогшин ноён точж уулзах юм бэ? Аравта. Отчийн амбалахан хөхтөмөртэй хамт яваа. Тэгээ та яах гээв? Намайг хөхтөмөрийн гараас амбалахныг салгаж явна гэснийг сонссон биз дээ? Хараасаа бид нэхүүлтэй байж дээр нь хөхтөмөр рүү давтна гэдэг чинь улаан гал руу үсэрч явсантай адилхан юм биш үү? Энэ бол отч өвгний сүүлчийн хүсэл. Нэг мо охины төлөө явж тулдах гэе юу? Биднээс дахиад хэдэн ч өгөх юм блэ? Би ингэж нэргүй өгөхийг хүсэхгүй байна. Тэрний оронд догш ноёнд айлтгаж энэ толгойгоо тушаасан юм дээр. Хүний эцсийн үгийг биелүүлнэ гэчхэд хэлсэндэн хүрэхгүй бол ичгэвтер хэрэг. Тиймээс чамайг та нарыг хамт яваач гэж би албатахгүй.
Ава. Нэг удаа би таныг их уурлуулсныг та санаж байна уу? Юу вэ? Ийм нэг мандтай өглөө таны морийг имэлэх гэж байгаад цулбуурын тасдуулж алдсныг. Тэр чинь би мартчихаж амийн дааж явсан аргатны хувьд би начныхаа ач хүүд өлгийг нь зэхэж өрх ёстой. Миний хүч одоо том хэрэг болчтой. Чи манан өдөртөө сайхан өглөө байна. Богн та хоёр надтай биш. Тэдэнтэйгэн үлдсэн бол сайн юмсан. Эдэн ноён доо үнэн зөвхөн үзүүлэхин тулд унсан морин доо мөнгөн бугын баг зүүж шийдвэрт тулаанд ордог эрт нэгэн явсан. Бидэнд бугын мөнгөн баг байхгүй ч гэлээ танд зүтгэх сэтгэл үү. Та бид ч гэсэн ачаа ахтайгаа өрөө ашуулж явсан уу? Тийм болохоор начны ач хүүгийн өлгийг хамт зэгэж өгөх ёстой. Бид чинь бас арвуулан шүү. Энд дуусгаагүй үйл байгаа баха. Арав тань нэгтэй гэдэг. Явцгаая. Ой. Сайхан суу. Сайхан суу. Овоны чинь үхэл. Чивэд хоёр юм. Хэн хэндэж хүнд тослоо. Овоо чинь чамайгийг надад махтадаг байсан.
Ноёндо үнэн зөтгөлэн үзүүлэхин тулд унсан мориндоо мөнгөн бугын баг зүүж хийдвэрт тулаанд ордог эртний нэгэн явсан. Үхлийнхээ газар ирчихсэн байна. Юу хэ? Боол. Донос. Эзэн боол байхаан болсон. Хүүгэ чинь хүүгэшэнд өгсөн. Өгөн бот
чинь бас үе болгосон. Би чамд хөх төмөр ноёнтэй хамт явах хүсэлгүй байгаагаа хэлж ирсэн. Чамайг ийм хүн дотор таньдаг гэж бодсонгүй дээ. Хорь төмдийн ноён болох хүслийг минь төмөр та хоёр үгүй шээсэн. Одоо би эцгийг чинь Чингис ханд тушаагаад алдагдсан эрх мэтлээ буцааж авах болно. Зарилыг хүлээж тушаал биелүүлж чадаагүй цэргийн толгой мөрөн дээр байх учиргүй. Эцсийн мөчид хүний ястай цэргийн цаастайгаа үлдэх нь хамгаас чухал. Иймд үхлийг нэр төртэй тосох хэрэгтэй. Гүйж хүрсэн хүнийг ямар баатар гэж хэлэх вдэ? Харин чи бол усанд орсон ч хуурай гарч чадах сахитийг үн шүү. Thank you.
Тэмдэг ноён болохос хэмж би хэлээ. Харин одоо чи юу вэ? Үгүй. Миний хатам болох. Ухаа. Thank you.
тушаал хүлээсэн цэрэг альваад сатаарах ёсгүй. Эннээс болж алдаа гарвал ялаа шударгаар хүлээж засаглан шийдвүүлэх учиртай. Энэ бол цэрэг хүний үүрэг. Сүү цус хоёр мөнхөд харшдгийн адилаар цэргийн цаас хүний ёс хоёр зөрчилдөж байгаа нь энэ. Ийм эгзэгтэй үед цагаар аравтан хүмүүний ёсыг эрхэм үзсэн. Догш ноён чамд та өршөөгдөн. Би таны залгасныг биелүүлж чадсангүй. Овгон отчийн ом болохон өн мөнхлөг араа хийж авчирлаа. Юу нэ? Би танд зөвхөн өвгөн отчийг өөрийн авчрах хааны зарилгийг буулгасан биш үү? Тийм ээ. Гэвч миний буруугаас болж өвгөн отч осолдлоо. Та намайг шийтгэх дүн. Хэрэг нэгэнтэн ийм дээрээ тулсан тул эрхэмш та өөр дээрээ унах ялыг гадарлаж байгаа. Их засаг хуйлан заасан ёсоор таны тугийг хурааж өөрт ч нөхүүлэх ял оноох учиртай. Бас таны цэргүүдийг тарааж бусад аравтуудад хуваарлах болно. Өгшин ойнт минь та их засаг хуйлд зааснаар бологтун. Найтан өршөгтөн. Захир аравтан өвөө бүт хоёрыг авран хамгаалахын тулд цэрэг ирсэн. Хайртай хүүгийнхээ амийг залин байж энэ хүртэл тэмцэж ирсэн билээ. Ийм шудраг дайчин ирийг өчгөө засаглах нь хожмын эндэгдэл болох вэ гэж би эмээн. Он мөнхлөө айдаж үз. Би хаан эзнийхэн зарилгийг биелүүлж чадаагүй тул үхэх ялтай. Үгүй. Харин ч та гавьяатай хүн. Өвөөг минь дайснууд хөнөөсөн хэдий ч омбол охин намайг та аварсан биш үү? Танд хэлэхэд хэцүү байгаа бол таны өмнөөс би ноёнтэнд хэлж өгье. Догш ноёнт минь өршөөж хайрл. Өвөөгийнхээ эрдэнэ чадлыг би өөртөө өгж авсан гэж итгэж байгаа тул хаан эзний өмнө нүур бардам очиж чадах хэлээ. Өршөөж үз. Буруугаан хүлээж ирсэн чинь таны үнэн сэтгэлийн илрэл боллоо. Босхотон. Одоо та хааны зарилгыг хөсөрдүүлэ гэж сэтгэлийн бүүчлээ. Би энэ явдлыг өөрийн биеэр хаан эзэнд айлтгаж танд унах ялыг хөнгөж өгөх хичээнг үлэн гоох болоно. Надад хэлэх зүйл байна уу танд? Хэрв та болгоо бол би олж ирсэн хүүхдээ өөрөө өсгөж хүмүүжүүлэхийг хүснэ. Өөрийнхөө болох түн. Эгэл цэргийн цээжинд өрлөг жанжны зүрх цохилдог гэдэг үг байдаг баха. Таны энэ хүү ирээдүйн эл зэрэгтэй баатар ч юм бий. Энэ бол жирийн даравтын түүх үлээ. Ийм эгэл жирийн олон аравт Монголын эзэн түрний баатарлаг түүхийг бүтээлцсэн юм. Тэдний удам хойч газар төмөртэй дэнгэрт суутай амьдарч тэмцэрсэн билээ.